Нараванчин хутаг сангийн захиалгаар Монголын хутагт хувил гадсан уран бүтээлийн нэгдлээс бүтээлээ. Өөдлөн дэвшин бэлэгтэй өндөр Монголын зам билээ. Алтан нар хөхөт тэнгэрэн шүтдэг элбэрэлт Монгол түмэн билээ. Жамын дөрвөн үлрэлтэй байгаль нь хувирахад түмэн төгөлдөр авиртай түүхийн алсаас дэлхийг чичрүүлсэн тэнгэр газарт тамгатай их Монгол улс билээ. Хөхөн Монгол улс билээ. Энэл нутгийг олж төрнө гэдэг гайхамшиг их эртний түмэн дэмбэрэлтийг ёроолив эцээ. Цаста цагаан очировани отхон тэнгэр хайрхан манан будан дундаасан сугарч хүүгэн адислхан төгөлдөр ёроолийн дээд хэмээн. Ийм л ёроолийн дээдэр учран золгож унган нутаг ус хийгээд улс орон төмөн олныхон тусын тулд ховилон төрсөн ховилгаад цаст очированиан тойрон мэндэлжээ. Тийм л учраас тэрл дагшин орныг хутагт төрдөг нарны орон химээгээ бийцээ. Орон дээд гэрэлдэх хөвгүүд номын их багш хотод ховилгаад болох жалханц, дэлв, нараванчин, ялгуусан, аригэгэн, хамбингэгэн, бэлэгтлам, ачатлам, буурлавагшин ховилгаан, мэл бурхан буюу цагаан дарихын бүрлэва, дөвчин бандит лашин ховилгаанаар тойрон мэндэлсээр ирсэн хутагт ховилгаадын өлгийн нутаг ажээ. Отгон тэнгэрийн ховилгаан Нараванчин. Эртний нэтгийн 84 шидэдний нэг Нараванчин ховилгаан өмнө нь энэтхийг улсад 5 удаа, төгдөд 4 удаа төрсний дараагийн 6 дүр нь Монгол улсад ховилгаан нэрийн тодруулж тэнгэр газрын заадас холбирч учирдаг отгон тэнгэр хайрхны ингэр бол одоогийн Завхан аймгийн Шилүүстэй, Говьолт аймгийн Тайшир сумын нутаг, үе үеийн Нараванчин ховилгааны шавь нутаг байлаа. Дэлв хутагт Нараванчин ховилгаан хоёр бие биенийхэн хойд дүрийг тодруулж Завхан голын хойд зах Чандамн уулын өвөрт сүм хийд байгуулж Нараванчин хүрээг төхнүүлэн эрдэм мэдлэгийн охоор эд шидийг эзэмдэн түмэн олон дон тусыг түгээж үе төрөл дараалан сууж байжээ. Нараа хамчдагаараа алдарсан Нараванчин гэгээнтний төрөл дутмын алдрыг дурдваас утгтын оронд Захан гарчтаас эхлэн дөхөн гарч хүртэл 5 хувилгаа, цастын оронд дэрчин чойжи жалгуугаас жанчив нямбуу хүртэл 4 хувилгаа мэдлэн улмаар Монгол нутагт Монгол угсааны усны 3 төмдийн нэгээс улбаалан чин гүрнийг байгуулсан их хаадын нэг ин хангалангийн 38 дугаар он буюу 1699 онд Сайн ноён хаан аймгийн гүн гончгийн гушууны тайж гүржвийн гэрт Нараванчин хутагт Бадамдаржийн мэлмигийн өсөн тодорч эд шидээр манч ноёдыг нар жаргаахгүй байлгаж хэлэлцээр тулган Бээжиг хүртэл хазаалгаж байсан гэх намтар цадгаараа дамжигдсны дараа төрөл нь 1738 онд Ордсын тайж Даштиндвийн гэрт Нараванчин Агван чойдон данзан жадсан тэргүүтэн 1818 онд Төвд Амдуу газарт Гасан намжлын гэрт Нараванчин төгжөв тэргүүн 1862 онд Халахын түшээгүн Мягмаа самбуугийн гэрт Нараванчин хутагт Бэрва тэргүүн 1884 онд Харьяат шав Даржаагийн гэрт Нараванчингийн дошгин дүр хэмээх Пүрвжүү тэргүүн 1904 онд Мөнхүү шавийн ард Лувсан цэрэнгийн гэрт Нараванчин Жүгдэр намжил гих тэргүүдэд мэдлэн шашин төрийн үүлэнд оройлон тэргүүж байсан намтар тойрволыг олонний хүртэл болгон түмэнд тайлагнаж байгааг би хувьдаа сайшаа магтаж байна. Жалуугийн Нараванчин хутагт нарын багшавын барилдалгаа болвол 1800-аад оны ихэнх үеэс буюу
Ялвын 3 дахь үеийн хувилгаан Дамчаа Ярмпил Нарванчин хутагтын шавьд нийлэн суусан үеэс эхэлжээ. Дэлгүү хутагт Жамсаранжийн өөрийн намтарт бичснээр Дамчаа Ярмпил бол тэр үеийн Нарванчин төгжжүүн багш нь байсан байна. Дэлгүү хутагт Жамсаранж болон 5 дахь 6 дахь үеийн Нарванчин пүрвжүүд өгдөр намжил нар багш хутагтууд юм аа. Халах Монголоос нэр өхий 13 хутагтыг тодруулж Манчаан тамга өгсөн. За тамга өгсөн хутагтын дотор 4 дахь хутагт нь Нарванчин хутагт байгаа юм аа. Нарванчингийн бяцлаглалын 6 зүйлийг бяцлагын ухаанд голчиж судалсаар ирсэн. Эндээс үзвэл хутагт хувилгаад нь энгийн уураг тарих бүхий хүнээс илүү төвлөрлийн ухаанд суралцах чадвартай төвлөрч чаддаг гэдэг нь харагддаг. Саяны энэ хурлын үеэр одоо Дэлгүү хутагт бид хоёр одоо ойрын үед холбоо нэх барайгүй байжгаад яг энэ хурлын үеэр Дэлгүү хутагт саяхан дөнгөж сая одоо над руу мессеж бичиж одоо холбогдсон. Тэгээд ингээд ийм хурал болж байна гэдгийг би хэлсэн. За тэгээ сая гандан тэгшлийн хийдийн дэд хамт одоо айлдлаа. Ер нь хутагтын хой дүрийг тодруулах ажил дээр бол гандангийн зүгээс одоо энэ одоо үйл ажиллагааг одоо явуулахад бэлэн байна гэж ингэж айлдсан. Яг үүнтэй адилхан одоо Дэлгүү хутагт ч гэсэн одоо Нарванчингийн хой дүрийг тодруулахад одоо өөрийн зүгээс одоо туслахад бэлэн байна. Хэрвээ одоо миний зүгээс тусалцаа хэрэгтэй бол одоо би туслахад бэлэн байна гэж одоо ингэж хэллээ. Нарванчин хутагтынхаа хой дүрийг тодруулъя. Одоо дүрийн тодруулъя гэсэн одоо ийм сайхан санал бол гарч байгаа юм байна. Ерөнхийдөө одоо Монголын уламжлалт хутагт хувилгаадаас 9 дүр бол тодорчод байгаа. Үүн дотор бол одоо Манжи хаанаас тамхтай, Богд хаанаас тамхтай томоохон хутагтуудын дүр бол одоо тодорцсон байгаа. За ингээд энэ Нарванчин хутагтын дүрийг одоо тодруулъя гэсэн энэ саналыг бол гандан тэгчлэн хийдийн одоо энэ төлөөлөх хүний хувьд бол миний зүгээс бол дэмжиж байна. Монголд ховлон төрсэн ах уй сахаас нэхэлж тоолсноор өдгөө. Монгол оронд Нарванчин хувилгааны 7 дугаар дүр. Цаста цагаан хайрхан отгон тэнгэрийн өвөр билээс дахин төрж байна. 6 дугаар дүрийн Нарванчин хувилгаан Жүгдэр намжил шашин ном доройцсон тэртээ 1931 дугаар онд 27 настай дан жанч халахдан тавьсан ерөөл нь өдгөө биелэн олж угаад нутгийн зон олон хийгээд Нарванчин Жүгдэр намжил хувилгааны үр удам баяртай байна. 6 үеийнхэн хутагтуудын үе дамжиж ирсэн унгын шавнар нь одоо манай Цохон аймгийн шилүүстэй сумын хан омхийн байгаа. Тэгээд Нарванчин хутагт Дэлгүү хутагт хоёрынхаа баянаар Манжийн дарлын зовлон үзээгүй цэрэг татагддаггүй алга очор төлдөг байсан юм лээ. Ямар ч хэлсэн манай өгчүүд хутагтын маань дараагийн дүр одоо цагаан уул талдаа сайн цаг ирэхээр цагаан уул талдаа төрөх юм лээ гэж. Цагаан уул гэдэг нь нотхон дангэр хайрах наа гэж ярьдаг байсан. Сүсэгтэн олны ерөөл залбирлын дагуу Нарванчин хувилгааны хойд дүрийг тодруулах хүсэлтийг дээр хингэгийн 14 дугаар Далай ламд уламжилснаас хэдхэн хоногийн дараагаар нэгэн сайхан мэдээ ирсэн нь Нарванчин хувилгаан тодорсон гэсэн хариу байсан юм. Нарванчин хувилгааны хойд дүрээр Завхан аймгийн Отгон сумын Харьяат Баян мөнхийн цэдэн иш тодорсон юм. Хувилгаа маань нийслэлийн 105 дугаар дунд сургуулийг дүүргэж одоор шинжлэх ухаан техникийн их сургуулийн төгсөх курсын оюутан хувилгааны аавыг дайрживийн Баян мөнх ээжийн Ядамсрынгийн Содномгийн Завхан аймгийн Отгон сумын уугуул залуус 1992 дугаар онд гэр бүл болж 1993 дугаар онд анхны хүүгэн төрүүлж байжээ. Хувилгаан нэг дүүтэй дүүгийн алдрыг зан аваазрах хэмээн. Хувилгааны 7 дугаар дүр багасаа бурхан номонд ихэд илгсэн хүүхэд байсан тул аав ээж нь зайгийг нь шав оруулж бурхан номын дагшин замд нь хөдөлж байсан байна. Мялуугд гэдэг хүн чинь сүлүүстэй хүн байсан андиан гэж. Тэр хүн бол үндсэндээ бас энэ бол тусгай хөө. Энэ хүний бүр бас сайн хайрлж хамгааж яваарай. Энэ хүн маш холбоотой хүн шүү гэсэн юм өглөөс надад загсан шүү дээ. Тэгээд загсан хүн би болохоор намайг хэн тоохвд.
дугуйл явдаг. Тэгэл би чинь одоо үндсэндээ сүүл сайныхаа дээж өөрийгөө залбирж явна. Тэ. Манай бас эжийн талын тэр ундаг сууч янз бүр хэлдэг л байсан. Тэгэлээс бас ламнар ч гэсэн л энэ мундаггүй энэ сул өдөр цаг авсан энэ мундаггүй шүү гэж яриалээдэг байсан. Гүгшчүүл. Тэгээ би чигэд бацраа энэ дугуй шугаагаас суудал гин өөхөөс өөр бол юм боддог байсан. 7 дугаар дүрийн нар банчин хувилган болон Завхан аймгийн Улаанбаатар хот удалнуудын зөвлөлийн дарга энх бол Монголын бурхан шашинтны тэргүүн гандан төвчлэн хийдний тэргүүн хамблам Чой Жимц тэргүүтэй 20 гаруй хүн хойд нийтлэгийн дарамсал хотыг зориулав. Энэ үеэр жамин гаруй хувилгааны хойд дүрээ тодорсон хувилгаан мөнөлөө Далай ламд бараалгахтай давхацсан юм. Монголын бурхан шашны хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулах Монголын ард түмэн хийгээд эх болсон 6 зүйл хамаг амтны тус энэ тулд ихийг үтээх хувилгаадаан их итгэлийг хүлээлгэж хамболом Чой Жимц инхүү ярьж байна. Ламайга өнөөдөр сахил самаарахгүй болж хуураг болохын ажилд одоо хамтарч ирлээ. Тэгээ энэ үед бол их бэлэг дэмрэлтэй сайхан үйл явдал болж одоо гомдлуудын заваашаар буюу бэлэвэлгийн үндэс гэдэг энэ сайхан номыг айлдж байгаа юм уу таарлцсан. Тийм учраас бол 3 өдөр энэ номонд сууж олон удаа гадаадын улсуудаа суугаад тэгээд олон хувилгаа тотгтын дунд манай хоёр лам сууж ингэж одоо тэднүүтэй танилцаж тэгээд шашин номын үүдээр арах ажлыг ийм сайхан бэлэг дэмрэлтэй одоо далай багшийн номонд сууж ингэж эхэлж байгаа явдал бол ирээдүйд их ном үзэж гэгээрч олон амтны тусыг бүтээх тэр дундаа Монголын ард түмний тусыг их сайтар бүтээхийн их бэлэг дэмбэлтэй гэлээ гэж ингэж үзэж байна. Тэгээд өнөөдөр далай багштай орж сүсгтэн олныхаа хамтаар мөргөж бас хоёр хотогтойгоо хамт орж генийн сахил хүртэх энэ одоо бармаарвжийн сахил хүртэх далай багшаасаа хүртлээ их аз завшаантай сайхан улсууд юм гэж их бэлгшээж байна. Тэгээд одоо нар банчин хувилгаан маань бол бас их сургуульд сурдаг. Тэгээд тэрнийхээ одоо төгсөх нь 2-3 сарын дараа төгснө. Тэгээд буцаж ирж одоо ном үзэх юм. Тэгээд одоо хоёр хотогт маань эрдэм үзэж гэгээрж тэгээ Монгол орондоо очиж олон амтны тусыг сайхан бүтээргээрээ гэдэг үлзийтэй сайхан ярилцлыг төвшүүлье. Бид нэвтрүүлгийнхээ эхэнд Завхан аймаг бол хутагт төрдөг нарны орон гэж хэлж байсныг эрхэм үзэгч та санаж байгаа байхаа. Завхан аймаг бол тамгатай 13 хутагтын өлгийн нутаг. Завхан аймгийн Улаанбаатар хот удахнуудын зөвлөлийн даргын хулдж бас шашин номын ажилд нутаг усныхан болоод сүсгтэн оллыг манлайлан оролцож байна. Тэгээ бид бас завханчууд тэр дотроо энэ хотгтыгаа бас ингэж нутаг орондоо төрж байгаад бэлгшээж байгаа. Манай энэ хотгтын маань одоо шинэ хотгтын маань хэд хэдэн бас их онцлогтой хотгт төрж байгаа гэж үзэж байгаа. За нэгдүгээрт шинэ хотгт маань одоо өөрөө Эрдэм боловсрол нь одоо бас чигдэрсэн, шинжлэх ухааны боловсролыг эзэмшсэн. Энэ жил одоо их сургуулийн ГТЭМ-ийн 4-р курсын оюутан төгсөх курсын оюутан байж байгаа. За бас энэ оюутныхаа хажуугаар 2006 оноос хойш бас бурхан номын ажил чамдаа орсон, уншлага интернет жигдэрсэн. Нас бол одоо дөнгөж 20 гарчив. Ийм сайхан залуу төрж байгаагаар нэгдүгээрт нэг онцлогтой юм. За хоёрдугаарт бол одоо далай багшид энэ хүүхдийг хувилгааны хойд дүр мөн үү шүү гэдгийг тодруулахаар явуулсан бичиг бол одоо маш шуурхай бүтлээ. Энэ далай багшид тодруулах, хотог тодруулах үйл ажиллагаа бол бас нэлээд олон хүмүүсээс сонгож тодруулдаг бол энэ ганц нэгээр тодорх тохиолдол их маш ховор юм байна. 3 дахь өнөө 4 дахь байна ийм одоо хүүхдийг л одоо ганцаар нь нэрийг нь шууд одоо тодруулж ирсэн ийм тохиолдолтой. Энэ утгаараа манай шин дөрж байгаа Наранчин гэгээ маань их онцлог. За гуравт нь бол одоо энэ Наранчин гэгээ гэдэг хүн бол ер нь аргалахын 88 шидэт Наранчин гэгээ гэж одоо алдаршсан ийм хотогтын дүр.
Энэ үүднээсээ манай шинэ наранчин гэгээмэн ч гэсэн одоо бас нэлээд өр хүмүүц одоо эд шидийг үзүүлдэг урд дүрээсээ бас авч төрсөн зүйлүүд бас нэлээд их байдгаараа их онцлог юм байна. Нарванчин хувилгааны 7 дугаар дүрээр Завхан аймгийн Отгон сумын Харьяат Баян мөнхийн Цэдэн иш тодорч Буддын шашны тэр үн залардаг энэтхэг улсын Дарамсалаа хотод морилж дээрхийн гэгийн 14 дугаар Далай ламд бараалхана. 2014 оны 10 дугаар сарын 9-ний өдөр дээрхийн гэгийн 14 дугаар Далай лам дайхийн үргэж сахил хүртээгээд Данзан Лүндөв хэмээн номын нэр хайрлаж Нарванчин хувилгааны 7 дугаар дүрээр өргөмжилэн батламжлаа. 전대대 고랑 아니 최대 남다가 중리야. 이 고랑이 Бурхан багшаа их айдас чанартай сурганы өмнө өөрөө одоо усаагаад ингээд бурхан гэрээс гарч таан хураг болсон. Тэрний ижил одоо шавнар нь бас ингээд сахил самаар авдаг юм байгаа. Тэгээд одоо энэ сахил самаар авч байгаа явдал бол их болсон 6 зүйлийн хамаг амтан. Тэгээд одоо Монголын ард түмэнд одоо алац ихтэй тустай сайхан ажлыг хийхин төлөө юм зоригтой сайхан сэтгэл санааг агуулж тэгээд одоо сахилаваарай гэж ингэж багш маань хамгийн гол нь тэгж одоо айлцсан да. Далайлам залуу хувилгаан Нарванчин гэгийн Данзан Лүндөвт шинжлэх ухаан төгс хөгжиж байгаа 21-р зуунд шинжлэх ухааны эрдэм боловсрол эзэмшиж байгааг сайшаад урамшуулан сургуулийн амжилттай дүүргийг өрөөж үргэлжлүүлэн бурхны номд шамдах хэрэгтэйг онцгойлоод их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд агуу их үсийг бүтээгээрэй гэж айлдсан юм. Буддын шашны орон дэд зүтгэлтнүүдийн нэг Жадаримбучин хийдэд номын дуу сонсож эрхэм багшийн айлдварыг ч бас аян замаасаа тээж ирсэн юм. Цэдэншэ бид хоёр para корон туржири умен ангод отса тэр үедээ өнгээр инхун авьяасэнтэй 박자센데 ном이 허보 이 테크닉 배상 홍식 배나 기디 비 테러 우이디 비 박살 미트사 기때 이 테러 허블라가 배가 이 허블라가 기디 비 미트고 허블라가 문어 비시노 미트고 아비야 센테 배나 기디 테러 우이디 비 미트사 테러 우이디 바세 비 예르사 어to 참ati 아비야 세하닉 벤 테러 웅게리 오르트 투르기 테 베슬리게 히산 테네 우르다고 벤 어to 인 다가디 parchesaatku bolob takin bolob sorane thoha ongeri inti kazar dedgi gedalalo bakshines nomosansat tennis katan or bakshines nom itim sorat tegedi nyembe beslik nom soro tetenar the olon yombega nomi jorom olon yombega tetenar inge sahanik altaku nik cholochi besambeba taur 보관 샤신 어르바슬라 사칸 볼노 아르투문트 보관 샤신 디르기 토스네메 바슬라 사칸 볼로와가 키디 비테르 우이디 예르사 테르 우이디 바세 비 예르사 어to 우이디 나르벤쟁기 데드기가 달론 박시 옹게리 인 사칸이 아비아스테벤 나르바시 벤쟁기 호블라가 몽베나 키디 토토서 비바스 시티리 트루시 베가와가 코론 트루 지금 우메바세 이 옹케르 인쪽을 홍시 비시베나 어떤 이 나로벤쟁 호벨라가 베산베나 그 어떤 비 요거네 어떤 비 미틀라 자 옹케르 쪽을 홍시 비시베나 그 비텔 올라라 Эртний ном тулс жагарын орноос Нарванчин хувилгааныг их орондоо ирэхэд түүний шав болон сүсэгтэн олон Чингис хааны сонгосны буудал дээр хүндэтгэл дүүрэн угтаж авсан юм.
Монгол түмэн хийгээд их болсон 6 зүйл хамаг амьтны тусын тулд гандан хийдийн ламнараа жанрайсэг датсанд номын үйл цогцолоолоо. За манай Нарванчин хотогт маань жилд ер нь 3 удаа үзлэггүй сая өдөр байдаг. Тэр өдрийн нэг болох одоо намрын дунд сарын шиний 17-нд Далаабагдоос Дэрхийн гигантын 14 дугаар далаалан Данзан жамц далаагшаас маань Нарванчин хотогтынхаа тамгай хүлээн авч Нарванчин хотогтоор тодорсон сайхан үйл явдал болоод өнөөдөр 10 сарын 15-ны өдөр 22-ын шиний 22-нд одоо Монголдо морилж ирж байгааг сайхан бэлэгдэн бэлтэй өдөр боллоо. Тэгээд энэ 60 цагт одоо сайхан дахил өргөж байгаа явдал бол их бэлэгдэн бэлтэй явдал болж байна. Яагаад гэвэл 60 цаг гэдэг бол Монгол улсын төрийн шүтэн байдаг. Яагаад төрийн шүтэн 8 дугаар багт хамгийн сүүлийн хаан одоо Монгол улсын хаан 2 удаа хаан ширийн суусан хүн шүү дээ. Хаан бол олноо өргөгдөж 11 онд бол хаан ширээнд суугаад төр төвшин байлгахын тухайд нь мэгжиж яанаас бурхныг бүтээсэн байдаг. Тэгэхээр зэрэг тэр мэгжиж төр төвшин байлгахын тухай одоо бүтээсэн мэгжиж яанаас бурхандаа Нарванчин хотогт маань одоо онгоцноос буунгууд ирж одоо дахил өргөж байгаа нэг сайхан бэлэгдэн бэлтэй юм байнамаа. Нарванчин хувилгааны цаашдын шашин номын бүтээлийг өргөн түмэнд түгээн дэлгэрүүлэх дэлгэр ирүүлтэй ажил Улаанбаатар хотод өрнөсөөрл байна. Завхан аймагаас гаралтай хүрээ хийдийн хам буламнаар цугларч хувилгаандан хүндэтгэл үзүүллээ. Эртний энэтхэгийн 84 шидэтний нэг нар аргамждаг Нарванчин хувилгааны хойд дүр цаас точор вайн хайрхан отгон тэнгэр уулын өврөөс дахин тодорлоо. Өөдлөн дэвж хим бэлэгтэй алтан нар хөх тэнгэрэн шүтдэг элбэрэлтэй өндөр Монгол түмэн билээ. Жамин дөрвөн улиралтай байгалан хувирах түмэн төгөлдөр авиртай түүхийн алсаас дэлхийг чичрүүлсэн тэнгэр газарт тамгатай их Монгол улс билээ. Хөх Монгол улс билээ. Энэ л нутгийг олж төрнө гэдэг гайхамшиг их эртний түмэн дэмбэрэлт ёроол юм аа. Хувилгаан таны ölüm ий бат мэлми тунгалаг оршиг.